(1978) он геологи уулуурхайн үйлдвэрийн яамны томилолт өөрчлөсөн залуус автобусан сууж Эрдэнэтийг чиглэсэн ихэд замын эхлэл. Дөнгөж сургуулиа төгссөн Баасан Сүрэн ангийнхантайгаа автобуснаас шуугилдан буухад будаг нь гүйцэд хатаагүй шахан ромб гоёлын торгон дээлнэ. Замын тоосонд үл мэдэг дарагджээ. Үйлдвэрийн барилга сүндэрлэж тоногд хөрөмжөн угсарч байсан тэрл үе тэрвшийн Баасан Сүрэн амьдралын замаа сонгож анхдагчин үнэмлэх өөртөлсөн тэрл жил. Түүний гэр бүлийнхэн бүгдээрээ Эрдэнэтих болон суурьших хувь зохиолын эхэн байлаа. Арын сайхан хангайн охин амьдралд хатуужин хэрсүүжсэн ижи дүү наран дагуулсаар Эрдэнэт үйлдвэрийг барааджээ. Монгол Улсын их сургуулийн хэл бичгийн факультет гэж байсан. Тэгээд орос хэлний орчуулагч гэдэг мэргэжлэр төгссөн. Бидний төгсөж явах үед одоо энэ үйлдвэр маань яг ашиглалтанд орох барилга байшин баригдчихсан. Одоо ажиллах хүмүүсээ сонгож одоо боловсон хүчний хэлтсийн дарга лавгжуу дараа хэн Бадамдорж байднаар сургуульдаар очиод бидэнтэй уулзаж танилцаад тэгээд одоо орос хэлний багш, орос хэлний орчуулагч гэсэн хоёр ангиас аруула энд ирж исэн. Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын уугуул түүний аав сумандаа төдийгүй улсдаа нэр төртэй малчин хүн. Анхудаа малчин залуусын хотхон гихчийг санаачлан хэрэгж үүснэ нь тухайн үедээ улс орон даяар шуугаан тарж бусад аймаг сумдаас туршлага судлахаар зорин ирэх хүмүүсийн хөлд дарагдж байсан гэдэг. Аавын ажиллаж хичээнгүй зан чанар нэвчингэсэн ээжийн илбэрэл халамжийг даган дуурайсан эгэл нэгэн бүсгүйг Эрдэнэт үйлдвэрийнхэн андахгүй. Хамгийн сайн мэдэх хүн бол одоо би өөрийгөө гэж боддог. Яа тэгэхээр битээр 1973 онд анх Монгол Улсын их сургуульд хамт элсэж орж ирсэн. 1978 онд хоёулаад сургуулаа төгсөөд хамт Эрдэнэтэд ирж ирсэн юм хоёр юм байгаа. Жинхэнэ одоо нэг Монгол хүний цэвэр ичинтгий зан гэж байдаг. Одоо тэрний төгс хэлбэр гэж хэлмээр. Энэ хүний төлөөлөлт төрсөн хүн юм уу гэж надад санагддаг шүү дээ. Өөрийнхөө ажил эзэн болсон. Ер нь одоо Баасан Сүрэнгүй сайн мэднэ. Бид нар ч одоо 5 жил цуг ажилласан. Би бас цэхийн урлагт арга хүртэр хийж цуг ажиллаж ирсэн. Тэгэл надаар чинь айтайхан ингээд энийг ингээд шугамдж байгаараа гэл нэг журнал юу хөтлүүлнэ. Яг нэг хүний ээж хүн танддаг. Сайхан сэтгэлтэй хүнтэй тий. Манай үйлдвэрийн хамгийн одоо шилдэг боловсон хүчний талаар бол одоо ажилдаа мэрэгсэн хүн гэж бодож байна. Эрдэнэт үйлдвэр даяар хүмүүс андахгүй. Их энгийн өөрийнхөө нэг бодгол чанарыг бол ёстой нэг бурхан мэт хадгалж явдаг. Манай хүний нөөцийн менежер рүү 50 гаруй хүмүүс байдаг. Энэ дотор байгаа одоо яг зөвхөн энэ хүний нөөцийн л одоо салбарт боловсон хүчнээс нь эхлээд үдий болтол ажиллаж байгаа, тасралтгүй ажиллаж байгаа юм хүн байгаа. Нийтдээ 33-4 жил цуг ажиллаж явна. Сайн ажилтан, сайн мэрэгжилтэнгээс гадна би их сайн ихч гэж боддог. Баасан Сүрэн маань ер нь одоо ажилчдыг бол бараг 3 үеэр нь бид чилдэг. Одоо нэртэй, устай, овгтой, нутагтай, нахтуу, төрөл садантай. Тэр бол одоо тэр үеч бас тийм шаардлага тавьдаг байсан байх. Тэр нь тэр үеч гэсэн одоо Баасан Сүрэн шиг тийм одоо сайн боловсон хүчгээ мэддэг хүн бол байхгүй лсэн. Одоо бол бүр байхгүй болсон байлгүй дээ. Ямар нэгэн одоо хүмүүс харалгүйгээр Хүнийг нэртэй, овгтой, тайвлын дугаартай бүгдийн төрсөн он сартаа хүртэл ингээд цээжээрээ мэддэг гэж ярьдаг. Баяжууд хаврын боловсон хүчний бодлогыг бол одоо нэг ясандаа Баасан Сүрэн боловсруулж барьж яасан гэж. шууд одоо агуун дашин гам болдч гэдэг юм уу? Овг нэртэй андахгүй таньдаг. Тэгж хүнийгээ судалдаг, харддаг. Баргийн хүнээс гарамгүй тийм
чадвар шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ бол бас л хүний айгүй том чанар. Нэг өсөнд одоо манай үйлдвэрийн амьд архив гэж л хэлэхдээ энэ бол болно. Эрдэнэ мандал сумаараа, эрдэнэт үйлдвэр, эрдэнэт уулааран бахархан сүслэж явдаг тэрээр эхээс зургуулаа. Нэг сайхан эгч, 4 сайхан дүүтэй, өнөр айлын өмг түшиг болсон сайн охин. Ажил нь өөрөө гэрн, ажил нь өөрөө хамт олон, ажил нь өөрөө гэр бүл нь болцсон тий. Бажил папрагтай хүний нөөцийн албаны тэргуулах менежерээр томилогдож ирэхэд бол маш олон хүн надад их сайхан хандсан баяр хүргэж Гэр бүлдээ айгүй сайн нүмер нүүлэгтэй, айгүй том их тустай, их сайн ихчтэй. хүмүүсийн ихэнх нь бол одоо миний ихчд өгсөн итгэлээрээ намайг одоо Баасан Зүрэнгийн дүү одоо тийм байсан юм чинь одоо дүүнчгэл гэсэн тийм байгаа гэсэн ийм итгэл надад хүлээлгэж байгаад бол бас их би их баяртай, урам зоригтой байгаа. Дүүнэрийнхаа бүх хүүхдүүдэд амьдралд нь хүл тавихт нь бүгдэнд нь гар сунган тусалсан ийм их хоорхон ихч. За хатуу юм дээрээ бол хатуу Их сайхан гэр бүлтэй, тэгээд их олон дүүнэртэй, тэгээд дүүнэр нь их олон бас хүүхдүүдтэй. бидний ажил амьдралыг эхлэхэд одоо дандаа үнэтэй сайхан зөвлөмжөө өгдөг, чиглүүлж өгдөг. Хүн чинь бас нэг тийм хүнтэй байх чи их сайхан. Айдуу зөөлөн дуутай, намуун тайван зантай бас гайхч, эргэлсэн ажилда эзэн шиг эзэн байж, үзэл бодолдон үнэнч, тууштай, туйлбартай нэгэн. Баасан Сүрэн анх Эрдэнэт үйлдвэрийн баяжуулах фабрикт орчуулагч, зохион байгуулагч гэсэн албан тушаалд томилогдож байжээ. Тэр цагаас хойш 36 дахь жилдээ үйлдвэрийн боловсон хүчин, өнөөгөр бол хүний нөөцийн менежерээр ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэрийн түүнд их хайртай юм билээ. Аргач үгүй дээ. Амьдралаа энэ л үйлдвэртэн зориулж, эглэгүй олон түмний төлөө өөрийгөө элээсэн нөмөр уул нэмчин. Баасан Сүрэнгийн нэг сайхан чанар нь ямар ч хүн байсан, тийм ээ. Мэргэжил харгалцахгүй, боловсрал харгалцахгүй. Тийм ихэрхэх одоо даргарах тийм зам байхгүй. Тэр үннийг өөрийнхөө хүүхэд мэт одоо Тэр олон хүнтэй, тэр олон хүний судалж, тэр олон хүний одоо бодол санааг сонсож, тэр олон хүний одоо ажлыг зэгсэхдээ Баасан Сүрэн бол одоо өргөж тийм дайчин ажиллаж одоо тэгж ажиллаж байгаа. Одоо хүнийг ер нь дугаарлдгоо тийм ээ тэр ийм гэж юусоо яадгүй. ер нь хаанч очисан газараа бол Баасан Сүрэн бол энэ Монгол хүний үн цэнийг гаргах энэ ажил дээр бол маш их тийм туршлага хуримтлуулсан. Зарчимж ямарваа ажил чин сэтгэлээсээ ханддаг. Тэгээ хүний нөөцийнхөө энэ ажилдаа одоо мэрэгсэн манай үйлдвэрийн тэргүүний боловсон хүчин гэж бодож байгаа. Тэр чадал бол үнэхээр одоо хүний нөөцийн мэрэгжилтнүүдэд бол үлгэр жишээ болох том чанар гэж бодож байгаа. Нэг үеийн баяжил фабрикийн өндөр ээж байсан. Хүмүүс их ээнэгшиж, дотносож тэгж ханддаг. Ямар ч хүн дээрээс тус өрхийн төлөөл бодож явдаг. Их ноён нуруутай, хүлээцтэй, юмд их сайхан тайван ханддаг, хүнийг сайн сонсож ойлгож чаддаг тийм л хүн гэж боддог. Зөвхөн би биш одоо ер нь бүх комбинатор мэдж байгаа бох туу. Зөрөө дөнгөрөх төдийд зөөлөн дулаан нэмсгэллээрээ угтаж үдэх түүний мэндийн үгний завсар, анхаарал халамж суурч үлдэхгүй нь даанч гайхширмаар хүнтэй. Хүний нөөцийн ажилтнууд бол бүгд л хүний төлөө тэр хүнд ямар хэрэгцээ байгаа, ямар шаардлага байгаа, тэр хүнд яаж би туслаж дэмжиж болох уу гэдэг яг л хүнтэй ажилтдаг, сонирхолтой, сайхан ажил. Тэр олон хүнтэй ажил гэдэг бол нэлээ хүнд ажил. Яг тэр үед бол фабрикийн боловсон хүчний асуудлыг бол одоо ганцаараа ингээд хариуцаад явж ирсэн. Одоо өнөөдөр хүнтэй ажиллаж байгаа хүмүүс ажилчнаа таньдгүй, тэр хүн ямар амьдралтай, ямар сургууль төгсөн, ямар зан чанартай, энэ хүнд яг юу хэрэгтэй байгаа гэдгийг хинч одоо тэр хүний зүрх сэтгэл дотоод тал руу харж хандаж чадхаа болцсон энэ цаг үед энэ чанар бол маш чухал чанар гэж би боддог. Гэтэл өнөөдөр бол одоо 1100 гэх тийм 200 хүнээр л илүү байгаа шүү дээ. Гэхэд бол манай бол өнөөдөр хүний нөөцийн алба бол өргөжөөд одоо 6 хүний
бүрэлдэхүүнтэй ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Захирамжлын баримтч буюу тушаал боловсруулалтын дээрх олон жил ажилласан ямар ч тушаалыг ингээд боловсруулж бичих талаар бол үнэхээр одоо мэрэгсэн. Ер нь энэ боловсон хүчин хүний нөөцийн асуудал гэдэг нь хүний амьдралын хувь заяатай холбоотой бас тэр тушаалуудыг зөв эрхцэн үндэслэлтэй боловсруулна гэдэг бол маш хариуцлагатай ажил. Хамгийн гол нь чин сэтгэлээс ямар ч зүйлийг тийм ээ сэтгэл гаргаж хийсэн зүйл бол ер нь бол тэгээд эргээд амжилтанд хүрэх юм да. Шагнал урамшууллын одоо асуудлыг бас олон жил хариуцж ажиллаж байгаа. Ер нь бол Эрдэнэт үйлдвэртийг олон хүмүүс төр засгийн одон медалаар ингрэм медалахад бас энэ хүний өөрөг тодорхой хэмжээгээр байсан л гэж боддог. Баяжуулахын баасан сүрэн, боловсон хүчин баасан сүрэнг бас өөр нэг талаар хэлэхгүй өнгөрвөл энэ хүний тухай яриа дутуудсан болно. 1990-ад оны эхэн Монголд ардчлалын салхи сэвэлзэж эхэлсэн тухайн үед шударга ёсны төлөө гэсэн чин сэтгэлийн угдах хүслэн дагсан түүний шийдвэр хөндлөнгөөс харах олон хүнд том нөлөө үзүүлсэн юм даг. Үлдээсэн хор уршгийг арилгана гэдэг ямар их тэмцэл болох нь өнөөдөр бүр жил болж байна шүү дээ. Одоо ярьдаг штэ ер нь отны хамраас цус гараагүй гэдэг шиг янз бүрийн тийм хурц тэмцэл за манайд ч бас ажил аюулт болохгүй бол бас янз бүрийн юунууд байдаг л байсан л да. Энэ хүний тэр хийсэн бүтээсэн өнөөдөр үйл хэрэг болоод Монголын одоо гайхамшиг болж байгаа энэ ололт бол манай баасан сүрмэтийн ийм үжил бодолтой үнэнч тууштай өөрөөсөө хизээч урахгүй өөртөө үнэнч ийм хүмүүс л одоо энэ ардчлалыг л бий болгосон юм шиг. Ардчилсан намын яг анхны зохион байгуулагчид нэг нь биднээс ардчилсан холбоо гэдэг юмыг баяжуулах хобрын хэмжээнд хамтарч байгуулж бас одоо би өөрийнхөө хувь хүний хувьд ч гэсэн миний албан тушаалын нэр хүндийн хувьд ч гэсэн ер нь тэрэнд бол нэлээ их өөрөг гүйцэтгсэн нөлөөлсөн л гэж боддөг юм. Тэгээ яг биднээсийн дунд одоо баасан сүрэнг ороод ирэхлээр ёстой нэг эвэртэй туулаа үдсэн юм шиг болдог байхгүй. Шудраг байхыг л би эрхэм мэддэг л дээ. Баасан сүрэн гараад хичнээн олон хүмүүс ардсан холбоог эргээр харж тийм үү? Би бол одоо надаас тийм зориг гараад ахаар бас зарим хүмүүсийг харахад бол тийм хүн биш л дээ. Гэхдээ одоо яа харахгүй тэр шудраг ёсыг эрхэмлэн гэдэг надад энэ л намайг ерөөсөө тэрлүү татсан. Тэр үед үнэхээр зориг байхгүй л байсан бол ардсан холбоо ардсан хувьсгалыг хүлээн зөвшөөрөхгүй л байхгүй юу? Нэг хүмүүс нөлөөлөх гээд одоо нэг тэгээд давмгаалаа тэгээд байдгүй. Ерөнхийдөө яг бас нэг хүний ноён нурууч байдаг юм уу тэр ажил үйлсэн тэгээд нэг харуулдаг юм болов уу гэж боддгийг штэ. Тэр одоо ч өөртөө үзэл бодолдоо үнэнч хിവэр. Шудраг үнний төлөө гаргасан түүний шийдвэр хичээл зүтгэлийг үнэлж Монголын ардчилсан холбооны эрх чөлөөний одон, тусгаар тогтнолын одон, Монголын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны лиш одонгоор шагнасан юм. Даруу гэхэд дэндүү даруу түүнийг харах найн эрхэмсэг агаад эмзэгхэн лиш цэцэгтэй зүйрлэмээр эргэн тойрондоо үрээ цацсан үржих ижил олон цэцэг байдагч эмзэг гоёмсог дэлбэгийн дэлгэн томорч гэрэлгийгээ нэмдэг энхри ганцхан лиш ч юм уу да тэр. Эрдэнэт үйлдвэрийн анхдагчид их бүтээн байгуулалтанд гар бие оролцохоос гадна үйлдвэрчний эвлийн хороо, эмэгтэйчүүдийн зөвлөл, улаан загалмайн нийгэмлэг, Монгол зөвлөлтийн найрамдлын нийгэмлэг, улсыг батлан хамгаалахад туслах нийгэмлэг, эрдэм дэлгэрүүлэх нийгэмлэг зэрэг олон төрлийн ажилд идэвхтэй хамрагддаг байлаа. Тэдний тэргүүн магнайд боловсон хүчин баасан сүрэн гар цаагүй явж таарна. Аргагүй л манлайлагч, нөлөөлөгч тэрээр олон сонгуульд ажлыг гүйцэтгэж байсан нь өөрөө үйлдвэрийн түүхийн гэрч
өөрийнх нь замнал уйлдвэрийн түүхийн сал швинигэн Эдисон болсон юм. Ер нь залуучууд одоо ахмадуудаас асуух юм хэрэг ахмадууд нь ер нь одоо яг анхдагч болсон та бүхэн ер нь ажлын туршлагаасаа хэр хуваалцж байна? За энэ тал дээр бол одоо яг тэр үеийн одоо халамжлан хүмүүжүүлэх хөдөлгөөний үр шимээр одоо ийм сайхан өнөөдрийн одоо манай үндэсний боловсон хүчин бол ингэ сайхан өсч хөгжсөн ийм байгаа. Би одоо санаа зовоод ингэж шүү дээ болимоор л байх юм гэсэн. Юу ярьж байгаа чи яалгүй яах юм, оролгүй яах юм гэдэггүй. Гэтэл хинзээ бит хоёр гарсан нэг хинзээ чинь үгүй яста муухай юм аа яста би тэгээд ил харин чи их муухай байл би гээд бүр цаашлуулсан чинь одоо яста яаж ахгүй гэд нэр одоо ингээ насны чи юу байдаг баха тэгээд ингээд өөрийгөө ингээд нэг хараад байдаг болохоор чинь харахаар гинтхэн цочирдмаар байт юм шүү дээ. Хүдэр шигшиж зэс ялгаагүйч хүн шинжилж зөв таньдаг хүний нөөцийн мэрэгшсэн мэрэгжилтний хөдөлмөр зүтгэлийн үнэлгээ хамт олноос нь хайрлсан хүндлэл хариуцлага итгэлийн оргил эгэл хөрөг нэвтрүүлгэн жаргаж байна.